Долон дарж жаари болохоор ингээд энэ зохиолыг дуурайд. А тэгээд ерөөсөө удалгүй байж хаалаа гайгаал талигаач Зориг гуай ороод ирсэн байхгүй. Яг хоёр талаас нь тэгээд татаал газар. Тэгээд ингээд гадна талаас орж ирсэн. Тэгэнгүүт орж ирэнгүүт ингээд хоёр зэрэг татаж оруулсан байхгүй. Хүүхэд гасахгүй гэдэг юм байна. Ерөөсөө. Тэгэхээр урдаас нь шаагаад, дараа нь араас нь шаагаад явсан. Тэгсэн чинь баар нууртаа боочроос юм Чимгэл болохоор туу хүн сонсч гэх. Ер нь Чимгэл удирдах байсан. Тэгээ өмнө нь болохоор тэр энэ байрны энэ талаас нөгөө булан тариад нөгөөдөг чинь хурж ирж гин гэж, энэ ажлаас нөгөө Зориг хурж ирж гин гэж нөгөө Содондоо чинь утсаар ярьж байхдаа нөгөө авгайг нь амьд үлдээгээрэй гэсэн шүү гээд надад тэгсэн байхгүй. Яг энэ байрны энэ гадаа буланд яг ийм ариун цэврийн өрөөнд оруулсан. Тэгээ энэ аймаар өөрчлөгдчихсэн. Тэр шиг биш үү? Яг ийм байдалтай байсан байх аа. Би яг юу яаж байгаа. Одоо энд дүрслээд үзүүлж болно шүү дээ. А энэ ингээд нөгөө цээжнээс нь ингэж би ингээд цээжнээс нь тэгээд жаагийн хөлнөөс нь өргөсөн.